Өнөөдөр та бүхэндээ хэрхэн Android утсан дээр Zoom-ийг ашиглах талаар олон хүмүүсийн хүсэлтээр бол хийхэр шийдсэн байна. За энэ хүү эхлээд хийхийн тулд хэдүүлээ. Та өөрийн утас руугаа ороод Zoom гэж хайгаад app руугаа орж олно. Хэрэв та app ч байхгүй бол та татаж авч олно. Миний анхны хийжсэн бичлэг Zoom-ийн талаар зайшгүй мэдэх хэрэгтэй гэсэн бичлэг дээр бол энийг нэг бүрчлэнгүй бол тайлбарлалцсан байгаа. А маш олон хүмүүс мань утсан нэрээс яадаг юм бэ гэд. Утас компьютер хоёр мань ерөнхийдөө бол нэг тийм олон ялгаа бол үг нь ол байхгүй. Гэхдээ та бүхэнд би хамгийн хүмүүсийн асуусан асуултаас нь эхнээс нь ахуулаад дуустал нь хариулъя гэж бодлоо. За эхний надаас хамгийн их асуудаг зүйл нь email-нээс би яаж Zoom руу орох вэ? Над руу Zoom ингээд invitation буюу ингээд намайг уурцсан те. Тэгээд би яг яаж орох мэдэхгүй байна гэх юм бол за хэрвээ таныг одоо өөрчлөн байгаа хүнийхээ email руу ороод за энэ хүү email ингээ ирсэн байна тийм ээ. Тэнгүүд хүмүүс хилдэг. Би яаж календар дээр нэмэх юм бэ гэд. Хамгийн ихэнд тань сонголт гарч ирнэ. Энэ маань add to calendar гэд. Энэ хүү уулзалтыг та өөрийн календар дээр юм уу Gmail дээр бол суйрлуулж олно гэсэн үг байна. За энэ дээр хэдүүлээ дараа. Add to calendar гэд. Тэнгүүд таны сонголтууд одоо гараад ирнэ. Линк маань байна. А миний хувьд бол би өөрөө color coordinator тийм өнгөөр аягүйх юма зохицуулдаг. Тэгэхээр миний хувьд бол энэ зүгээр тестинг болохоор graphic сонгочих. Энэ дээр та хүсвэл өөрөө нэмж болно. А бичээд testing гэдэг Zoom гэд хадгалчих болно. За иймэрхүү байдалтаас хийж болох нь хэрэг хүсэх юм бол та Google Drive руугаа attach хийж болох гэх мэтчлэн. Энэхүү сонголтууд бол танд байгаа. За энийг хийдүүлээ save гэж дараад тэнгууд календар дээр мань ороод ирнэ тийм ээ. Яг одоогор би энийг хоёр удаа үтсэн болохоор за эхнийх нь одоо жишээлбэл хэрэггүй болчлоо гэж одоо тийм ээ. Тэнгууд та эхнийх руугаа ороод энэ гурван цэг дээр дараад шууд устгах болно. Тестинг гэдгээрөө та календар руугаа орлоо тийм ээ. Google-ийн календарыг бол хэдүүл сонгоод орцсон байна яваад байгаа бол ингээд линк маань гараад энэ линк дээр дараа зарим нэг хүмүүс ордоггүй. Энд маш олон шалтгаан байгаа. За хамгийн ихэнд би та бүхэнд хэрвээ тань руу линкээ уурчдаг та яаралтай орох шаардлагатай байдаг. Гэтэл орж чадахгүй байвал дараахан email руугаа орлоо тийм үү. Тэнгүүд танд хоёр сонголт бий. Эсвэл линкээрээ яг одоо энэ Zoom join Zoom meeting гэдэг дээр дарах аль эсвэл та meeting ID тэ энхүү дугаарыг хийгээд мөн пассвортыг хийгээд орох боломжтой. За би та бүхэнд яаж орохыг харуулъя. За Zoom руугаа хөтөлөө орлоо. Тэнгүүд join гэдэг дээр дарангууд meeting ID гэдэг хэсэг танд дэр гарч ирнэ. За энхүү meeting ID нь болохоор таны сая email дээр харж исэн энхүү 10 дугаар байгаа. За энхүү 10 дугаарыг та шууд бичээд орчиж болно. За энэ дээр өмнөх төр би орж исэн болохоор энэ маань шууд гаргаад амар болгоод өччихэж энэ тэ. За join гэдэг дээр дарангууд хэрвээ энд password хийх шаардлагатай бол цаанаасаа password нүгэн гэсэн. Тэгэхээр та энд байгаа password-аа copy дэж аваад за password-аа ингэ хийгээд та meeting руу орж бол. За энэ нэр ингээ оронгууд энэ дээр гарч ин тэ waiting for host to start this meeting гэдэг мань анх эхлээсэн хүнийгээ хүлээж байгаа гэсэн. Учир нь та өөрөө хост биш болохоор энэ уулзалтыг үүсгэсэн хүн биш болохоор танаас хостгоо хүлээхийг бол шаард дэлгэсэн дээр гарч ин цаанаас нь одоо орууллаа гэнгүүт та уулзалтанд ороод ирж байгаа гэсэн үг. Та бүхэнд харуулхад энэ маань яг адилхан компьютер дээр ямар байдаг утсан дээр ерөөхдөө төстэй яг адилхан. За та уулзалтанд орсны дараад нь өөр хин нэгнийг өрмөр байгаа бол тэгээд энийхээ бас пасскод meeting ID-га өгмөр байгаа л дээр дараад та энэ хүү мэдээллийг бол скриншотод юм уу эсвэл та өөрө хилээд өгч болох байгаа. За энэ дээр илүү их мэдээллийг та бүхэн сонсхийг хүсэх юм бол нэг мөрчлөнгөө тайлбарласан эхний бичлэг юм аа үзээрэй. Ингиж та бол утаснаас орж олддог бахан за хэдүүлээ эндээсээ гарчий. Бүхний утсан дээрх зашгүй тохируулах ёстой зүйлүүдийг би та бүхэнд харуулъя. Settings гэдэг рүү ороод
Meetings гэдэг рүү ороод хамгийн эхний always mute my microphone буюу таныг ямар ч уулзалтанд ороход таны микрофон хаалттай байх. Мөн дараагийн хэсэг болохоор таны видео хаалттай байх. Тийм ялангуяа яг одоо гэрээс хүмүүс ажиллаж байгаа нөхцөл байдал өөр хүүхдүүд ард ойрлох эсвэл та дөнгөж одоо босч явах юм уу эсвэл хит орой олцсон ядарсан байж ах үед тухайн хүмүүсийнхээ хүндлээд мөн бас тэр хүмүүстээс төвөгчрүүлэхгүй distraction буюу садаа болохгүй тул та бүхэн зайшгүй микрофон видеонуудаа унтраагаасаа гэж болох хувьдаа бол хүсэж байна. Амон дараагийн хэсэг болохоороо камера өгөөгүй ч гэсэн хүмүүсийн нэрийг харуулахтай. Тэгээ хараа та өөрөө ярьж болох. Мөн та өөрөө хост байлаа гэж отоход орж ирэх байгаа хүмүүсийн нэрийг харуулах хост биш байсан ч энэ хүн орж ирж байна гэдэг харуулах нь бас их зүгээр байдаг. Дараагийн хэсэг болохоор та сонсоход бэрхшээлтэй байх ч юм уу эсвэл англи хэл дээр англи хүмүүстэй ярьж байхад зарим хүмүүс мань яг өөр акценттэй байгаад нэг хэлж байгаа үг нь заримдаа ойлгохгүй байдаг тийм. Тэгэхээр та бүхэн хүсвэл closed caption гэдэг зүйлийг идэвхжүүлээрэ. Бас хэлэхэд уцнасаа яаж би хүмүүсийг өрөх вэ гэж агуулх асуусан байсан. Тэгэхээр та 3 дахь join-ы хажуу талах share screen гэдэг хажуу талах schedule гэдэг рүү ороод за энэ дээр нэр өгж олно хэдүүлэн энэ дээр тест 2 гэдэг өгчээ. Тэгээд энэ нэрээ хугацаагаа сонгож олно те хідээс хідийн хооронд өдр гэдэг. За энийгээ зөвөр 3 pm гэдэгээр хідүүлээ явчий. Анхаарах ёстой заашгүй 3 зүйл. Э маань боллоороо та use personal meeting idea бол enable бол хийж болно, хийхгүй жиж болно. А гэхдээ таны зайшгүй хэрэгтэй зүйл бол хэрэв олон нийтэд хин дуртай нь оруулж ирмээргүй байвал пассвортаа та бол итгэжүүлээрэ. Мөн цааны эхнийх төр миний хэлжсэн хүмүүс email-ээр ингээ авчаад календар дээрээ нэ гэхээр боломжгүй байдаг те. Яагаад тэр боломжгүй байдаг вэ гэхэлээр анхнаасаа хүн өөрөө уулзалтаа эхлүүлэхдээ add to calendar гэдэг хэсгийг бол итгэжүүлээгүй байдгаас болдог байгаа. Тэгэхээр та бүхэн зайшгүй энэ add to calendar гэдэг хэсгийг итгэжүүлээрэ. Мөн тэгээд энийгээ done гэд үсгэнгүүтэй энийгээ та календар дээрээ оруулж олно, бас оруулахгүй жиж олно. Мөн адилхан Gmail-ээр эсвэл өөр ямар нэгэн email-ээр та хүмүүсийг бол invite хийж олно. За Gmail дээр оронгууд хин рүү явуулах уу гэдгийг бол танд гараад ирнэ. Тэгэхээр та энэ үндэс сонгоод өөрийнхөө явуулмаар байгаа хүмүүс рүү байгаа сонгоод энэ хөдөлтийн төвчлөрийг дараад явуулах боломжтой. Өнөөдөр та бүхэндээ хэрхэн яаж Android утсан дээр Zoom-ыг ашиглах талаар богинохон хэмжээний демог хүргэлээ. Та бүхэн YouTube цугийн маань like, share, subscribe. Тэгээд дуусан дуустуудсан та бүхэндээ маш их баярлалаа. Чөлөөтэй асуух асуултэл асуусгаагаарай. Ингээд дараагийн дугаар хүртэл түр баяртай.